Энэ бичлэгийг үзсэн нийт хүмүүсийн 50.2% нь subscribe дараагүй байдаг одоо. Subscribe дараагүй бол дарч. Тэгээ хохоо асаачих юм бол бас дараагийн бичлэг нь чамд notification болж очно шүү дээ. За, энийг үзье. MFTV, би нэг MFTV-гийн албан ёсны хаяг гарсан гэж сонссон юм байна. Хуучин өөрсдийнх нь бичлэгийг нэг очка хусаад видео оруулаад байгаа гэсэн. Хүүхэд насны дурсамж кастчсан төрлүүд, энэ нэг сая хөдөө явж байхад нэг гарсан видео байсан юм байна. Аав нарын төрлүүдийг өмнө үзсэн санаж байна. Хуйлалт видео байсан. Үл. Үл чи. Хөөч. Би тэнийг аав ээж хэлсэн. Аав ээж 7-оос нааш ирэхгүй угаасаа. Уйлж чи. Уйлахгүй, 7-оос уйлахгүй чи. Харъя чамайг. Яа, энэ яг Яа, энэ яг өөр яг айл болгонд ийм байдаг байсан юм уу? Манай үеэл хоёр үеэл байдаг байсан байхгүй юу? Ах нь надтай ч гэсэн охин дүү нь болонгуут хоёроор дүү. Тэгэл бүр дандаа уйлуулаад унтуулчихдаг байсан байхгүй юу? Тэгээд би болонгуут тэгээд манай тэр хоёр үеэлийн л харилцаа тийм болов гэж боддог байсан шүү дээ. Бүх айлаа. Өөр ингээ уйлал унтуулаад тэгэл гараад хоёулаа байгаа шүү дээ. Хоёр эрэгтэйгээрээ. Юу хийж байгаа юм бэ? Юу чи ингэж вэ? Биш, энэ агаага 8 давхар оруулах ёстой. За. За. Агаа байгаагүй үстэй. Үгүй. Дээр би ёстой. Аливаа харанхуй орцыг тэрэх юм. За, баярлалаа хата. Агаа чамайг шагналаа. Шар чоко байна уу? Улаан нах уу? Лотогийн шар уу? За. За, баярлалаа. Баяртай. За, баярлалаа. Баяр. Агаан дүү. На дөрөв давхар сүнслээ шүү. Агаан дүү. Наад хоёр давхар чинь эмээ байдаг шүү. Толгойгүй. Си си ма сэгсгэрстэй дарима а а алтан загас Монголын. Та нар зүгээр яг энэ бичлэгийг хийж байхад MFTV-ийнхний хажуунаас нь харж ингээд төсөөлдөө. 2:30 хүрж байгаа залуу яг ингээд орилоод байж ингээ одоо тэгээд чи камерыг хараагүй, зүгээр яг ингээд яг л 2:30 хүрж байгаа залуу яг ингээд байж ингээд төсөөлдөө. Түмэн загас тий тий түмэн загас түүний дараа ямар нэг үшээ болж хувирна. Касчтай төрлүүд. Юу яасан юу гэнэ? Юу гэд байна түмэнэ? Юу гэд байгаа нь мэддэг. Кино. За, ямар кинод байгаа вэ? Бүгдээрээ гарч байгаа. Энэ нэг хэн оролдоо хийсэн бэ? Кассын машинаар хэн тоглоод байгаа? За, энэ Triple Mix-ээс нь авчи заяа. Яг үнэндээ юм ууртай касс нар л яг ажиллаа хийдэг те. А тэг санагддаг уу? Ороод юм асуунгуут тэгээ загнаад байгаа юм шиг нэг загначихдаг нэг юм аймар эгч нар байдаг штэ. Тэр эгч нар бол яг чиг ажлыг нугалдаг эгч нар те. Би ингээд нэг ууртай касс масс байвал аймар баярлдаг штэ. Хоол моол аймар хурдан мурдан аймар чанартай гарч. Эгч мэгч цаашаагаа тогооч могооч загнаа те. Чи хоол яасан бэ? Тэр гурилтай шил гэсэн ой. Гөлөг минь 20 минут боллоо тэр загнаа. Тэгээ нүд гарч ирэнгүүт аймар цэмбий хоол гарч ирээ те. Картер. Чи арай зөөлөн харилцаатай юм чинь та. Яасан юм? Чи үйлчилгээний байгууллагын байгуулж байгаа соёлтой байл та. Уурласан байж болно. Уураа битгий ингээ үйлчлэгчтэй гаргаад заяа. Жоо соёлтой харьцаа. Яг уучлалт гарахгүй л та. Тэхүү. Үйлчилгээний байгууллага гэхээр танд боол моол чинь гэсэн үг биш шүү зэ, хүзүүг чинь байна гэсэн үг биш шүү за. Би ерөөсөө хүзүү барь гэж хэлээгүй байна. Чи жоохон соёлтой харьцаа гэж би чамд хэлж байна заяа. Тэр бол миний бодож ирсэн ууртай касс сайн байна биш уу шүү. гэсэн мэндэлсэн хоол гарч ийнэ гэсэн. Чи зүгээр хүн шиг уучлах ууч. Уучлаарай. Чи яагаад занж лээд байгаа юм бэ? Уучлаарай. Уучлаарай. Намайг уучлаарай. Та хоолоо хүлээж байгаарай. Чи яаж хараад байгаа юм бэ? Би ерөөсөө тань руу хараагүй шүү. Яагаад над руу муухай хараад байгаа юм бэ? Ерөөсөө би тань руу хараагүй. Баярлалаа. Би энд идэхээр гэсэн шүү дээ. Энд идэхээр гэсэн шүү дээ. Идэхээрээ. Аха. Авч явахаар гээгүй юм уу? Үгүй, би энд идэнэ гэж хэлсэн шүү дээ. Чи чад яагаад уурлаад байгаа юм бэ? Хэн уурласан? Өөрөө андуурчаад. За, би танд солиод өгье. Уучлаарай намайг. Монгол тулгатны хоёр дахь эрхэм. Бичихгүй гэх юм бол бараг Чингис хаан ч манайх шүү. Чингис одоо эднийх болоод тахтай хавт те. Сайн байцгаана уу? Удаан хүлээцгээсэн үү? Хүлээлгэсэн бол хүчлөч. За, намайг Тэргүүн гэдэг ээ. Миний монгол нэр. Ихэнх өдрүүдийг би Монголд өнгөрөөдөг. Хэцүү юм шүү, те. Утаа гарч ирнэ. Би явна. 100 болно. Цэцэг навч дэлгэрнэ. Би ирнэ. Энэ хүнийг Лю Чен гэдэг. Түүний Тийм монгол байна, нэр хятад байна. Тэргүүн гэдэг. Одоогор Улаанбаатар хотод амьдарч байгаа жирийн нэгэн залуу юм. Тэргүүн гурван монгол эхнэртэй. Тэдний дундаас 10 охин, 5 хүү төрсөн өнөр өтгөн гэр Би бүлийн Facebook дээр нэг бичлэг үзсэн юм байна. Нэг хятад монголоор ярьснаа нэг юм пип хийгээд байгаа бичлэг. Эзэн юм аа. Манай Монгол гоё. Бүх юм байна. Бай, манай Монгол нутаг байна. Газрын баялаг байна. 3 сая болаа. Ийм сайхан нутагт яагаад ингэж гувилгач амьдрнаа? Урдаас баян найзууд маань ирнэ. Бид нар чинь буу шийдэн барина, ан өрөө хийнэ. Монголд л ийм сайхан эрх чөлөөтэй байна шүү дээ. Уудам тал нутгаараа сайхан давхина. Надад бүр ангийн цуглуулгатай байр хүртэл байна. Таван өрөө дүүрэн ангийн цуглуулга байна. 17 чан, 2 баавгай. Надад бүр ийм урт хандгай эвэр байгаа шүү. Эвэр дөрв байгаа шүү. Тэр гэхдээ би буудаж алаагүй. Унтсан байхад нь очиж түүгээ авчиж байгаа маа. Бүр мазаалаа байгаа. Дархан цаазтай байхгүй. Байхгүй. Сая тоглолт тоглоом наадгаа хийж байгаа шүү. Дархан цаазтай амьтан агнаж болохгүй. Мазаалаа бүр болохгүй. Ховордож байгаа амьтан шүү дээ. Ховордож байгаа. Тэрийг март. За, сайн байцгаана уу? За, сайн уу? Сайн байна уу? Сайн уу? За, за энэ манай Монгол ганц итгэдэг хүн маань одоо энэ байна. Өвөр Монголоо. Манай өвөө тэргүүний өвөө зүтгэж явсан. Манай аав бас тэргүүний өвөө. Би өөрөө ингээд тэргүүн зүтгэж яваа. Ийм учиртай хүмүүс байгаа юм тэгээд. Тэргүүн ч одоо балиар баян хүн шүү дээ. Тэгээ тэргүүнд бол мөнгө төгрөг нэг чухал биш байдаг юм шиг үлээ. Тэргүүн баахан газар л аваад иддэг шүү дээ. Танай Монгол хүүхнүүд сайхан. Их зовлон данаа. Их ачаалдах чадвар сайн. Өгөгдсөн баатарлаг зан чанар тэдэрт байдаг. Хатуу ухаан гэж байдаг. Тэд Монгол хүүхэнд л хатуу ухаан байна. Манай баг хатны маань хадмууд надад их дургүй байсан. Хятад хөгшүүнтэй суулаа гээд охиноо бүр зодож нүдсэн. Би хадмуудаа Бээжингийн универсал оруулсан. Одоо бүгд надад хайртай. Басаа уцаан. Юу дутлаа гэж уунаа. Өчигдөр манай найзын төрсөн өдөр болоод багын найз юм байна тэгээд. Монголчуудын баяр дуусахгүй. Тэр тийм юмны баяр, ийм юмны баяр. Тэрний дараа дахиад нэг баяр. Дуусахгүй. Үнэ. Хятадыг л марлж хоолоо олж эхнэр хүүхдээ тэжээж штэ яхан. Одоо надад штэ. Газрын зураг гаргаад би тэргүүний авсан газруудыг энэ бүгдийг нэрлэж чадна штэ. Та нар тэнд нь очиж нэвтрүүлэг хий. Тэгвэл бүр гоё болно энэ нэвтрүүлэг чинь. Тэг та нар ерөөсөө тэргүүнийг аваад тэр газрууд дээр нь очиж би одоо та нар газрын зурган дээр заагаад өгье. Аа, хүүгийн газарт хог хийсэн. Монголчууд газар нутагтаа хайргүй. Энэ уулын цаана манай найз ногоо тарина. Тэрийг би идэнэ. А урдаас ирж байгаа ногоог би идэхгүй. Энэ дургасан ногоо бордоо сайн. Үржил шимтэй. Газрын хөрс сайн. Хөрс нь эрүүл ээ. Ийм эрүүл хөрс дэлхийн хаана ч байхгүй. What is this video? Наад тэргүүнийг чээн цогоотой бол үнэхээр зөв сэдэв хөнджээ. Яг одоо Монгол улс байна. 9 үеийн мэт талаар бүгдээс чинь Facebook-ийн коммент бүр лааж байгаа хаа. Тэгвэл Facebook руу орж ирээд юм байна. 50K reaction, 2.5 сая views. За хүмүүс л ойлгосон юм байна. Ой тэргүүнээ. Ой тэргүү. Ха хужаа минь. <laughs> Би юу ярих юм бэ тэгээд? Чи намайг магтаа ой. Магтаад яриа. Намайг нэг сайхан яриадах заа юу наад хүмүүстэй. Окей. Юу гэж магтах юм би нэг ч одоо. Яг гэхдээ маа тэргүүн бол нэг сайн хүнд бол аим. Үнэхээр сайн. Хан бол итгэлийг олцсон хүн шүү дээ. Тэргүүний хажууд бол би бол гуйлгач шүү дээ. <laughs> Ямар юмныхан баян байдгийг ганц хоёрхон уурхаал шүү дээ. Энэ жинхэнэ зэвэн хужаа шүү дээ. Ганц хоёрхон өнцөд зүх өнгө мөнгөнд бол наа чинь ач холбогдол өгөхгүй шүү дээ. Харахад нь гуйлгач шиг мөртлөө аймар наа чи. Ямар юм сэдчээл юм хийгээд байгаа мэдэхгүй. Би та нарт нэг нууцыг ярьж өгье. Энэ нууцыг энүүхэндээ л ярья. Хятад хүн хятад юмаа л хэрэглэнэ. Солонгос хүн солонгос юмаа хэрэглэдэг. Монголчууд яадаг вэ? Хятад юм хэрэглэнэ. Солонгос юм хэрэглэнэ. Америк юм хэрэглэнэ. Герман, ан гадаадын юм хэрэглэнэ. Яагаад монгол хүн монгол зүйлээ хэрэглэдэггүй юм бэ? Монс косметикийн шампунь сайн. Энэ шампуньд би дуртай. Энэ гурамсан хандтай шампунь. Энийг угаана толгой сэргээнэ. Чихэр өвсний хандтай шампунь. That's W. Ямар аймар реклам орж ирэв. Цагаатлах юм бол цаачаас л хужаа санаатай гар штэ. Угаасаа хужаа хүн л дээ. Хонсон хон маши яхаа шиши ова шумаха. Би бол хятад тэргүүнээс илүү ярина шүү. Би бараг хятад хүн болохсон шүү. Ярина шүү. Та нар гоё хятад руу явж үзэх үү? Юу Монгол аймар штэ. Йоо тэр универсал ёо бүр аймар. Тэр барилга ёо тэр хятадын хоол аймар. Гоё шүү. Хятадын ягаан орох юм шиг. За би таван сайхан хүүтэй бөөнөрөө 90 цент хүрч байна. Манай хамгийн том хүү. Хамгийн том хүү маань одоо барилга барьж байгаа. Байшин барьж байгаа. Жижигхэн байшин биш шүү. Том сүндэрлэн босож байгаа том том барилгуудыг барьж байгаа хүн байгаа. За миний дараачийн хоёр дахь хүү. Хоёр дахь хүү маань төр төсөж байгаа. За тэгтээ би нэрийг нь хэлэхгүй. Зурагтаар гардаг хүн те. Хэлвэл та нар таньчихна. Гурав дахь хүү маань бол малчин хөө. Мянга малчин. Мянга байтугай 6000 шүү. Улсын сайн малцсан. За миний дөрөв дэх хүү. Дөрөв дэх хүү маань одоо замын үүдэд байгаа. За тэр яг. За миний хамгийн бага хүү. Би хамгийн бага хүүдээ айгүй хаяр хайртай. Дөнгөж саяхан 10 жилээ төгслөө. 10 жилээ төгсөөд одоо түүх судлаач болон түүхийн багш болох гэж байгаа хүн. Миний одоо сонирхдаг зүйлээр одоо явах гэж байгаа. Би бага хүүдээ айгүй хайртай. Түүх заана. Хятад хүний хүүхд түүх заах заа Монголд. Чи зуумалзаад байх юм байхгүй. Миний сонирхдаг мэргэжлээр манай хамгийн бага хүү маань сурж байна. Тэргүүн хэзээ чи хэзээ түүх сонирхож ирсэн худлаа. Өө чи Хубилай хаан хэдэн онд төрсөн чи мэдэх үү? Чи тэр байтугай өвөөгийнхөө аавын нэрийг мэдэхгүй. Мэдэлгүй байдаг. Есөн үеэ мэдэхгүй байж битгий тийм ярьж. Чи надтай түүх ярихгүй шүү. Анкуша. 9 үеэ чи мэдэх үү? Өөр юм яриа тэргүүн. За би чамаас нэг л асуулт асууя. Өвөөгийн чинь аавыг хэн гэдэг юм? Мэдэх үү? Аль нутгийн? Яаж ямар мэргэжил эзэмшээд яаж явж ирсэн чи мэдэх үү? Өөр юм яриа тэргүүнээ тэргүүн. Төхөө. Тэгэж ярих юм бол танай хаадуудын бүх юм чинь манайд байгаа шүү. Бичихгүй гэх юм бол бараг Чингис хаан чинь манайх шүү. Чингис одоо эднийх болоод тахтай хат тий. Аавын төлөө өвөөгийн аавыг мэдэхгүй байна. Манайд бүх баримтыг нь бүгд бас бага баримт үзсэн маа. Чингис хаан танайх болоод тахтай. Үгүй чи тэгэж ярих юм бол чи өвөөгийнхөө ганц хөргийг надад зарсан шүү. Чи юу яриад байгаа юм бэ? Энэ тий юм юм. Хаанд хоёрдугаар тулсан шүү. Чи ингэж надтай ярихгүй шүү. Чи юу яриад байгаа юм бэ тэргүүнээ? Чингис хаан чинь тэглэж манайх шүү дээ тэргүүнээ. Чингис хааны нотлохоо байгаа мó? Нотлохоо хаана байна? Танайхан чи бараг бүгд надаа бараг зараад дууссан шүү. Та нар үхнэ. Танай хүүхдүүд түүхээ мэдэхгүй. Тэр цагт манайх Чингис хаан манайх гэхэд баримт нотлохоо нь манайд байна. Та нар бүх юмаа зараад дууссан шүү. Чингис хаан чи манайд байна. Чингис хааны музей нээгдсэн юм уу? Өөр юу байна уу? Ил байгаа чи. Яагаад байгаа юм бэ чи? Чи ингэхгүй шүү. Уулсын эзнээс ингэж шүү. Ороод байгаа юм гөлөг мэн. Монгол хүн хүний харахаараа цөс нь өөрнө. Ууж чадахгүй. Уусын эзнээс шингээж чадахгүй. Тэргүүнээ мө гөлөг мэн. Чи урд надтай ууж ирсэн бол чи яаж байгаа вэ? Хажууд өлмийн сөгдчөөд өвдөг хүнсээ сууж гин шүү чи. Ходоодоо захирч чадахгүй. Уусын эзнээс шингээж чадахгүй. Нэг өдөр чи архи ууж явж байхад нэг өдөр хортой архи уугаад үхэн шүү. Чи хор их бол өрхийн ороо идэм гөлөг мэн аа. Одоо шиж хамаагүй. Энэ маргааш над дээр маргааш уйлан дуугараад ирнэ. Би тэр үед та нар руу зураг явуулна. За юу. Аав өвөөг л бодож би ингэж уучлж явж байна даа. За. Яа, сайхан аймар орж байна. Ойлголоо. Одоо миний одоо эцсийн хэлэх үг бол одоо би энэ Монгол орондоо хайр. Гэтэ сая нэрээ бодсон чинь манай би аавын талын өвөөгийн аавыг мэдэхгүй байгаа байхгүй юу. Гэтэ аавын талаас холдоод удажлаа л да. Гэтэ яг бага байхад аавын талын өвөө нь аваад надад яг 9 үеийнхээ бүгдийг нь хэлж өгч ирсэн. Гэтэ би одоо ингэ санахгүй л. Харин ээжийн талын өвөө болонгуут амьд байсан болохоор би санаад л байна л да. Уул нь бага байхад надад зааж өгч лээсэн. Энэ бичлэгийг үзсэн нийт хүмүүсийн 50.2% нь subscribe дараагүй байдаг гэдэг. Subscribe дараагүй бол дарчаарай. Тэгээ энүүгээр ингээд бид чамд хэрэгтэй social media-нууд үлдээе. Зураг, story, эсвэл short form content үзэх хүсвэл ороод дараарай. Тэгээд таалагдж магадгүй гэсэн бичлэг чинь ч үлдээлээ шүү. Ийшээ дарчихгүй дөө дараагийн бичлэг. Чамд.